Энэ зорилтууд маш сайн тодорхойсон байдаг. Харамсалтай нь одоо зорилтууд маань хэрэгжилт муутай байгаа. За энэ гадаадын энэ хөрөнгө оруулалтын хуулийг бол дэмжиж байна. А тэгвэл дотор нь засах юмнууд байна. Сая тэр жаргалмагийн хилээд байгаа бол зүйл тийш үү. Эзэмшүүлэхийг хорчно гэсэн юм одоо энэ дотор харагдахгүй байгаа. Энийгээ үзэн үзтэй гэж. Нэгдүгээр. Хоёрдугаар удаа биднийх бусдын муу муухай гайхаад байх хэрэггүй. Тэр улсууд өөрсдийнхээ жамаар үүсэж байгаа. Манай энэ ханшийн уналт энэ 30 жилийн хугацаанд энэ инфляц, өвчлөл, утаа, төгжрэл, гадаад үр гэдэгтэй тооцох юм бол бид магадгүй зарим талаараа тэднээс доор оцсон ч байж магадгүй. Өөрснийхөө гэрээ гэрэлтүүлчээд хүний гэрээ гэрэлтүүл гэж үг байдаг. Тиймээс эндээс бодолтой ярихгүй бол болохгүй гэдгийг хэлж байгаа. За Монгол улс бол хаалттай биш нээлттэй улс. Хин ч орж ирээ юу ч хийж болно. Бид 92 онд энд арчил гээд нэг сайхан бөмбөлөг хөөргцэн тэргээ тойроод одоо гүйж явах оронд нин орж ирээл Монголын 60 нь одоо илэрчтэйэр зэси лиценз аваа явцсан бай. Тэрний нэг нь ойлцгаа. Тэр нөхөр Магма Копер гэж компани. BHP дуудалтсан. BHP нь Фридландд 42 сая доллар. Фридланд нь буцаад ирээд хөдөлцсөн. За ингээд нэг 8-1 хөшин мөр шиг явсаар байгаа энэ ойлцгаан гэрээ маань нэг төсөл маань нэг иймэрхүү өргөөр билжилж явж байгаа. Энэ жил Монгол улсын төсөвд 760 тэрбум төгрөг нийлүүлнэ. Монгол улсын нийт төсөв бол 27 их найт төгрөг. За энэтэй нь харьцуулах юм бол 2.7% л одоо бүрдүүлэх юм байна лээ. Энэ том төсөл энэ их баялагтай харьцуулах юм бол харамсалтай. Тэр 2023 онд болсон дээр эдийн засгийн форум үеэр тэр Доминик Бартон гэдэг ирээдүйн хамтгийн дуузын дарга ойлцоо төслийн үр ашиг монголчуудад ийм хүссэн хүсэл хүлээлт хүрээгүй гэж хүлээж авчихвэр. Энэ заалан зогсож байсан би харж байсан. Тэгээ ер нь бол нэг буруу хийсэн гэрээ бол цааш болоод явчихдаг. Тэр гэрээг л одоо тэр гэрээл одоо жишг болоод явчихдаг. Ийм учраас 21-р зуунд амьдарч байгаа бид нар энэ цаашдаа энэ хөрөнгө оруулалт гадны хөрөнгө оруулалтыг хийхдээ Монгол улсын эрх ашиг, Монголын ард түмний эрх ашигийг одоо 1-р тавьж үр ашиг шигтэй хийх нь зүйтэй. Ийм жишг бол одоо Казахстанс эхлээд байна. Бид бол алга байна. За энэ ягаад одоо ингээд энэ гадаадын хөрөнгө оруулалт айчгаа 5500 аж ахуй нэгж ягаад одоо Монголоос гар татан буугдчихваа. Ягаад одоо энэ нийт аж ахуй нэгж 3.7% нь гадны хөрөнгө оруулалттай байна. Ягаад тэр төсөвд орж байгаа мөнгө нь одоо 10% буурчгаа гэдэг ингээд зэрэг энэ хуулиндаа байв уу? Эсвэл одоо өөр ямар шалтгаанууд байна? Энд нэг хариулт өгөөч гэсэн ийм асуулт байна. Хоёр дахь асуулт одоо энэ банкны шинчилгийг бид нэр хийсэн. Монгол банк таамаад би одоо тэр банкны санаачлагч нь би юм байна. 23 оны 12 сарын 30-ныг дууссан. Тэр 20% яг хэмжээ. 26 онд болгож өөрчлөё гэдээ оруулсан засгийн газар бүлгээр хилцгээд ингээд буцаацсан. Хоёрдах заалт нь бол тэр 1% эзэмшлийн эзэмшлийг заавал 1 биш 2 байж болно гэж ингэж оруулсан. Энийг тэр бий биш одоо гадны дотны байгууллагууд өөрснөө одоо шаардаад байгаа шүү дээ. Энэ эдийн засгийн форумын үеэр тэр 10-р салбаруудны банк санхүүгийн одоо секторийн хурлаанд энэ хоёр асуудлыг хоёулаа одоо дахин хугацааг нь тодорхойлё. Банкны тухай хуульд өөрчлөлт оруулъя гэдэг бид өөрснөө тэр хөрөнгө оруулалтын өмнө амлалт авцсан шүү дээ. Одоо байх хууль зөрчигдөд ингэ яваад байдаг. Тэгээ бүлгэн бүлгээр хурл гэж үлгэрээ оруулах гэж байна. Би улсын хурлын гишүүний хувьд хууль санаачлах хэрэгтэй. Миний хувьд санаачласан хуулийг хэн ч одоо өнөөдөр ингэ саад хийх ёсгүй шүү дээ. Хөрлбаатар сайд энэ дээр хариулт өгөөч. Энэ одоо ямар юм болоод байна ана? Юу болоод байгаа юм бэ? Энэ хуулийн зөрчилтөд яваад байдаг. Гадных нь одоо хөрөнгө оруулалт төр EBRD энэ төр бол EFC хөрөнгө оруулалт гэдэг байдгүй. Одоо ингээд энэ хуулийнх нь зохицуултуудыг хийж өгдөг ингээ байгаа гэдэг. Энийг ингээд янзлая гэж. За энийг яагаад анхаарсан гэхээр тэр тухайн нөхцөл байдал нь тийм байсан юм аа. Инхээс өөр аргагүй байсан. Энийг одоо энэ хуулиар ингэж биш өөр аргаар зохицуулах боломжууд нь бас байгаа юм аа. Тэг энэ хоёр асуултанд хариулт авъя. За Цэмдэн Хүрл Баатарсаа хариулъя. За энэ хууль оруулж ирэхин өмнө бид нар нэлээд бас олон удаагийн хилцүүлгүүдийг хийгээл явуулсан. Тэгэд яг
энэ хөрөнгө оруулахад юу саад болоод байна? Ягаад энэ гадаадын хөрөнгө оруулагч нь орж ирсэн гараа яваад байна уу? Ягаад тэр аж ахуй нэгжүүдийн тоонд гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжүүдийн тоо цөөрөөд байна уу? Ягаад нийт аж ахуй нэгжүүд дотор эзлэх одоо хувь хэмжээнд буураад байна уу? Гэдгийг ингээд нэлээд сайн судалж үзсэн. Инхээр ерөөсөө л бүртгэл зөвшөөрөл авах шүүхэд танд шүүхтэр очиж шүүхэр асуудлаа шийдвэрлүүлэх гээд энэ бүгд дээр нь асуудал гардаг. Засгийн газар хөрөнгө оруулагчдын гомдлыг эхлийн газар дээр ярьдаг болж эхэлсэн. Эхлээд нэг 8 гомдол ирсэн. Одоо 69 аж ахуй нэгж гомдол тавьсан байна. Ингээд үцхээр ерөөсөө л тэнд одоо юу гэдгийг манай зарим одоо хуулийн байгууллагын хүмүүсүүд нь нийлж хагаад хүний бизнесийг булааж авдаг. Хуулиар одоо шаардах ёсгүй зүйлүүдийг шаарддаг, нэгтдэг. А одоо зарим лицензийн одоо хүчингүй болгуулдаг. Тэгээ өөрсдөө тэрийг авдаг. Хартай мэх аваачиж гэрт нэнтэнд нуучаад тэрийг илрүүлээд хөөж гаргадаг. Хөрөнгөний дээрэнддэг. Ийм зүйлүүд ингээд гараад байгаа учраас л энэ улсад хөрөнгө оруулалт орж ирэхгүй байна. Ийм учраас энэ бүгдийг засыг гэж энэ хуулийг оруулж ирж байгаа юм аа. Гомдол гарвал тэрийг шийтгдэг. Ийм л одоо бай. Гомдол гарвал энэ ил тод нээлттэй явдаг. Эхлээ маргаан таслах зөвлөл шиг асуудлаар одоо хилцдэг бай. Дараа нь тэр шүүхээр хилцүүлэх, шүүхээр хилцүүлэх нь нээлттэй. Арбитраар явъя гэвэл арбитраар явах нь нээлттэй. Ингээд боломжийн л олгож өгөөд байгаа. А түүнээс чи зөвхөн одоо энэ одоо шүүхээр шийд. Энэ хүн л шийднэ гэдэг ийм зүйлээр явахгүйгээр аль хор боломжийн нээж өгч өгсөн ийм зүйлүүдээ гэдэг би бол хэлмээр байна. За банктай холбоотой асуудлыг бол би бол нөгөө хувьцааг нь олон нийтэд гаргах тухай асуудал гэж ойлгож байна. Уг нь бол энэ арилжааны банкуудыг бид нар энэ хувьцаагаа олон нийтэд гаргахаар шахаал хууль байсан юм чи тэргээл хэрэгжүүлэхийг шаардах ёстой байсан болов уу гэж бодож байгаа. Тэгээ хэрвээ банкуд хууль зөрчсөн байж байгаа бол тэдэнд нийцүүлж хууль өөрчлөн гэсэн асуудал байхгүй шүү дээ. Банкуд хуулиндаа нийцэл ажиллах гэсэн л байр суурь. За баг матамур гэшин. За өнгөрсөн хугацаанд одоо ингээд бид нэр 3 банк одоо Монголын мөнгөний хэрэгжилтийн 70-80% нь одоо барьдаг юм болсон байсан юм аа. Энийг одоо бид нэр бүгд л харж байгаа шүү дээ. Тэгэл энийг нийтээ 5 банк нийлтэй хувьцаа гаргаад 470 тэрбум төгрөгийн нэмэлт хөрөнгийг татаад 70 мянган хувьцаа эзэмшлээ болсон өнөөдөр юм байна. Тэгээ энэ бол нийлтэй компаниуд болсон. Одоо гадныхан чинь та нарын тэр нэг хөрөнгө оруулагч нэг банкын гэдэг чинь болохгүй байна гэдэг. Одоо Гөрөлбаатар сайд өөрөө мэдж байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтын чуулганы өөрөө өдөрцөн хүн бид юу гэж амлчлаа. Тэгээ одоо ингээд энийг шийдэхээр ингээд байгаа даа. За тэр бид санаачлагтаа бол 26 ан хүнд хүртэл санаачилсан юм аа. Ажлын хэсэг 23 онд багтаага 20% орцсож байгаас болохгүй байлаа дээ. Ягаад тэгэхээр тийм их мөнгө алга байна дээ. Тэгээ энийг одоо шийтгэхгүй бол болохгүй юм аа. Эсвэл одоо татгалзаж яах гэсэн хариугаа өгчвөл бид нэг хэсэ энийг барь. За чимдийн хурл бодор сайр сайд. Тэг яг энэ дээр засгийн газар дээр нэг яригадаад тэгээд буцаагдсан юм аа нэг одоо тагшныг ярьж байгаад орж ирүүл яасан юм бэ? Их хурлтайгаа нэг бүлэг дээрээ ярилцж байгаад орж ирүүл яасан юм бэ гэдэг ийм л мэл шийдвэр засаг дээрээс бол гарсан гэдгийг хэлээ. Тэгээд бүлэг дээрээ ярьж байгаа бол энэ нэгд өдрийн бүлгийн урал дээр ярьчихын зүг болов гэж бодож байна гэх юм хэрэг шүү дээ. Тэгэхээр хурл болов одоосаад энэ гишүүдийн санаачилсан хуулийг бүлгээр ярьж аж оруулж ирдэг тийм дэг болтой. Засгийн газар өөрөө санаачилж байгаа хуулаа бүлгээр хэлцүүлээд явуулж ирсэн тийм үү. Тэгэхээр энэ бол гишүүдийн хууль санаачлах бүр ихэд алдчих байгаа хэрэг бол нэгт. Хоёрдугаарт бол энэ хуулийг чи Монгол банк Батамур гишүүд өөрсдөө санаачлаад анх өргөн барихтаа бол 27 гэснийг зарим гишүүд улс төржүүлээ савлын өмнө багс төгөө. Тэр нь мөнгөний тооцоод олон улсын валютын сан олон улсын байгууллагууд гэсэн мөнгөний зах зээлийн хэмжээ бодит боломж нь байхгүйгээд оролцсон юм. Тэгээм докторгүй байдал үүсгэхэд нөгөө талдаа нөгөө хөрөнгө оруулалтаа чинь зөрчилдөж байгаа юм нь IFC дэлхийн банкны IFC энтер хэд хэдэн банкнд ингээд
кросс овнершип буюу одоо 5-5 ч 10-10 хувь эзэмшдэг тэднүүсийн тавиа шаардлагын дагуу орж ирсэн хуйлууд юм байна шүү дээ. Тэнгүүд ингээд бүлгээр хилжиж санал өгнүүдэг бол нэг гүшүүдийн хувь санаачлахад ихэд халдж байгаа хэрэг болно шүү. Тийм учраас дэмжиж байгаа дэмжихгүй гэдэг л засгийн газар санал өгч. Засгийн газар уралдаанаар хилжсэн бол. За Хаянгагийн баларч болно шүү. За баярлалаа. Хөрөнгө оруулалтын тухай хуулийг хэлцэж байна шинжилэн найруулгыг. Ер нь ямар ч хүн хөрөнгө оруулалтыг хөрөнгө оруулагчийг мэдээж дэмжинэ. Гэхдээ энэ оруулж ирж байгаа энэ хууль бол үнэхээр учир дутагдaltaй байна.